тэр колоно байгуулж авахгүй л ерөөсө хин эзлэдэг юм гэхээр хин төрүүлээд ингээд булаалттай л авч байгаа тийм. Тэгэхээр төрүүлж колон байгуулах нь айгүй чухал. Тэн дээр Монголын колон байгуулах гэдэг байна. Чи явах уу? Яа шүү дээ. Айхгүй юу тэр одоо ингээд. Гэхдээ айн л та тодорхойгүй байдал чи ер нь бол хүнийг айгүй хэцүү байдалд оруулдаг шүү дээ. Очоод юу болох нь мэддэггүй өөх юм уу, сэх юм уу тэгээд нэг юм үнхээр сайхан газар хүлээж байгаа ч юм уу тий. Тодорхойгүй байдал хүнийг үнэхээр их стресс түлдэг үнэ. А гэхдээ одоо эн чинь бүр нүний уус үндснийг ярьж штэ. За тэгэлгүй яах вэ? За тэгэхээр ягаад ангараг гаригийн тухай яриад байгаа вэ гэхээр тухайн үед хүмүүс бол яг ингэ танихгүй газар руу очих гэдэг бол яг л ийм мэдрэмж төрж исэн байх гэж боддог. Одоогийн шиг ийм интернет ч байсан биш. Ерөөсөө мэдээлэл авч ясан ялангуяа ядуу хүмүүс нь одоо мэдээлэл бол аман байдлаар л яриад явжсэн тийм арга үед өөр төвлөө очиод тэндээ ингээд үргэлжлүүлээд амьдрна гэхээр надад бол их тийм ийм аимшигтай ч юм шиг ийм зүйл шиг санагдчихээн л да. Тэгэхээр англичууд яг тухайн үед Элизабет Ник гэж маш мундаг өдөртөгч гарч ирээд Элизабет хаан хатан Английн анхны колон байгуулахыг шахаж эхэлсэн. Хурдан байгуулъя гэд. Тэр нь анхны колон байгуулахыг Roanoke гэдэг тийм одоо арал дээр одоо байгуулах гэж оролцсон байна тийм. Ай яахгүй л тийм. Ай дахин даваад явуулъя. За тэгэхээр Roanoke-ийн тухай ярих нэ. За тэгье одоо. Roanoke гэдэг энэ колон их сонирхолтой. Джон Вайт гэдэг хүн одоо юу л Атлантын талаа гитлээд очоод 3 жилийн өмнө байгуулсан одоо колондо яваад ирсэн чинь ямар ч улам мөргүйгээр алх болсон гэж ярьдаг. Тэр тухай ярих нь. За хоёулаа хамтран ажиллагчаа танилцуулаад тэгээд үргэлжлүүлье. За манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Toyota-гийн аль биесны дэлгэр Top Motors хамтран ажиллаж байна. За Top Motors дугаартай автомашины борлуулах танд тусална гэж байна. За энэ яаж байгаа юм гэхээр Toyota-гийн аль биесны дэлгэрээс 2018 оноос худалдаж авсан буюу 7 жил доторх насжилттай 100 сая км доторх гүйлттэй таны автомашиныг загварын хувьд бол Toyota болон Lexus маркын тийм ээ энэ дугаартай машиныг борлуулж өгнө. За ингээдтэй яах юм гэхээр Toyota Top Motors-ийн мэрэгжлийн сертификаттай механик инженерүүд 150 цагийн үйлслэг оншилгоо хийгээд зах зээлийн бодит үнэлгээгээр 1.5%-аас 2.5% шимтгэлтэй ерөөсөл 14 оны дотор борлуулад өгч ийм үйлчлэг байгаа байхгүй. Тэгэхээр үнэхээр шаардлагуудаа хангаж байгаа тохиолдолд энэ биднэрт туслах үйлчлэгээ гэсэн үг. Одоо жишээлбэл би ингээд шаарлагыг хангаж байгаа нэг машина зарах гэдэг юм л та. Тэгэхээр би зархаан тулд яг машиныхаа зургийг авна. Зургийг аваад зөндөө олон групп руу, Facebook групп руу хийх хэрэгтэй болж байгаа сте тий. Баахан юм бичээл. За тэд оны тийм орж ирсэн ийм машиныг ингээд зарна гэдэг ингээд нэгдүгээрт би рекламдах ажлыг хийнэ гэсэн үг. За хоёрдугаарт натруу ингээд зарын дагуу маш олон хүмүүс уцтна. За тэгээд би тэр болгонд хариулах шаардлагатай болно. За зарим нь ирээд үзье гин тий. Тэнгүүт нь би үзүүлэх шаардлагатай болно. За тэгээд дээрэс нь би өөрөө машин сайн мэдхгүй учраас хүмүүс ингээ асуухаар мэдхгүй би тэд хоолд худалдаж авсан юм л явсан гэдэг нэг тийм тодорхой хариултыг чадахгүй штеп. За тэгэхээр яг надад энэ тулгамдж байгаа асуудлуудыг би өөрөө зохицуулахгүйгээр миний өмнөөс Toyota-гийн Top Motors надад зохицуулж өгнө гэсэн үг. Би зүгээр л машин аваачиж өглөө. Top Motors-ийнхэн 14 оны дотор зарч өглөө. Ийм үйлчлэл гэсэн үг байхгүй. Таны өмнөөс бүх асуудлыг шийдэж өгөх нь за машин зарна гэдэг бол нэрээ нэлийн яривтай одоо үйл явц гэдэг тийм машин мэдгүй хүмүүс бүр хэцүү шүү дээ. Тийм тэгээд нөгөө авах чам хүмүүс нь олон юм яриад асуун тэгэл өө тийм яам байна гэл муулан тэгээд тэр болгонд стресстэй тэгэхээр маш олон зүйлийг мэрэгжлийн хүмүүс оролцож байгаа учраас өөртөөхөө платформор дамжуулж байгаа учраас их хөнгөвчлсэн юм гайхамшигт үйлчлэг нь энэ бол Toyota үйлчлэг тийм. Тэгэхээр дэлгэрэнгүй мэдээллийг 8888956 гэдэг дугаараас авах нь 8888956. За мөн Toyota Motors-ийн Facebook пэйж байгаа тэр бол Toyota Top Motors гэдээ тавил дэлгэрэнгүй гой мэдээлэл гэж байна тийм. Мэдээллүүдээс авч чадна. За манай нэвтрүүлэгтээ Toyota-гийн аль биесний дилер Top Motors хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. Зя. Нөгөөтл нэвтрүүлэг үргэлжлүүлж байна. Нөгөө талаар бид нэр орхигдсан, хаягдсан гэж хэлж болох колон, Roanoke-ийн колоны талаар ярих гэж байна. За бид нар ингээд өмнө нь ямар шоу мэдрэмжийн түүхийг ярихаас өмнө тухайн хүмүүс ямар мэдрэмжтэйсэн бол тэр үед одоо цаг үед ямар байсан бол гэдгийг мэдрэмжийг хөхийн тулд энэ тухай яриад байгаа тийм. Анх очиход ямар байсан бэ? Дээрээс нь ямар хүмүүс сонгож авах юм бэ? Ямар хүмүүс нь за би юу н Америк явчаа гэж бодох юм бол тэр ингээд сонирм байгаад байхгүй надаа. Эрсдэлт дортой хүмүүс л. Эрсдэлт
дуртай. Ер нь хүн биш дээ тий би ингэж бодож байна. Хүн ингээд амар тийм дурандаа захирагддаг болов эсвэл амьдралд захирагддаг болов. Өөрөөр хэлбэл ахуда юм. Ахуда захирагддаг тухай ярьж байна. Тэгэхээр ядан хүмүүс хизээч одоо англитаа ингээд нэг юм олигтой давхарга дэвшлүүлчих тийм амьдралаа өөрчлөх боломжгүй хүмүүс. За Америк руу явбал энэ үед нөө юу амлаж исэн баг мөнгө амлаж исэн. Энэ газар танаах гэж байна. Залиу өгнө. Ян занзаар ингэж хагаад хүчээр явуулж байгаа. Тэрнээс өөртөө дуртаадаа явдаг хүн өрөөс олдохгүй байхгүй гэсэн. Тийм учраас Елизабет хаан ингээ хүн томлоод экспедиц явуулаад хата хаан хааны тухай хаан гэж яриад байгаа юм те. Тэгэд тэгжиж ингээ хүмүүсийг явуулж байгаа юм. Тэгээд тэр хүмүүсийн ихэнх нь ядан хүмүүс, боломж хайсан хүмүүс, тийм хүмүүс л яваад байгаа. Тэр тийм хүмүүс байгаад байгаа. За энэ яг одоо бидний ярих бүлэг хүмүүсээс өмнө нэг хідсэг үйл явдал болсон. Тэгээ ойлгохын тулд энэ үйл явдлуудыг мэдэх нэг чухал. 1584 оноос энэ асуудал эхэлж байгаа. Тэгэхээр анхны колон байгуулах, анхны юм судалгаа хийх одоо бүлгийг 1584 онд илгээсэн байгаа юм. За энэ одоо англичууд тухайн одоо уугуул ард түмэнтэй маш аятайхан очингуудаа харилцаа тогтоосон. Уугуул ард түмэн нэлээд тэнд байж хагаад Ронок одоо Ронок гэдэг арлыг зааж өгөхөд энд бууж олноо. Та нарыг бид нэр хүлэн зөвшөөрч байна. Хүлээж авахд бэлэн байна гэд. Одоо яаж байгаа юм те? Энд нэг гоё комент байна. Ган тулга ган тулга гэдэг фэйсбүүк хэрэглэгч. Хай цэцэг Америкас Ронок хотоо сонсож байна. Танай нэвтрүүлгийг сонсоог 1 жил 3 сар болсон байж тэ гэсэн байна. Ронок гэж арал тэгэхээр арлаас нь байвал бас яг тэр цэдийн тухай ярих гэж байна. За энэ арал маань 46.5 км квадрат буюу хайшаашаа тийм том биш арал байгаа даахгүй юу? Одоогөр бол одоо бол яг 6700 хүн амьдарч байгаа юм арал юм байна. Яагаад энэ арал дээр буух гэж оролцсон бэхээр энэ далайд гарцтай байх хэвээр, далайд ойрхон байх хэвээр их хаа газар бол биш. Тэгээ ийм стратегийн ачаал бүхэлдээгээд Ронок гэдэг арлыг сонгож ирсэн юм байна. Тэгээ хамгийн гол нь энд одоо суурьшихад хамгийн гол асуудал нь нутгийн уугуултуудтай хил ам холцох нь айгуу чухал. За нэгдүгээр төр чинь ингээ хоол хүнсээр дэмжиж олон тусалж олон. Хоёрдугаарт алчихгүй байх хэрэгтэй шүү дээ. Нөгөөдөл чинь дургуу хөргөчөөл очоод байм болон мөргөлдөөн болно. Энэ асуудал хамгийн эвгүй байгаа. Тэгэхээр эхний 1584 оны экспедиц нь амжилттай болсон гэж хэлж олно. Өөрөөр хэлбэл нутгийн иргэд нөө тамар хүлээж авна гоё ингээд харилцээ энэ Ронокодор буучараа гэд бүр урьж залсан байгаа юм тийм. Хамтдаа оршин тогтны. Хамтдаа оршин тогтны гэд. За тэгэхээр эхний экспедиц нь ингэж яваад энэ одоо сургаар дараагийн экспедицийг шууд томилсон. Уолтер Рале гэдэг ийм хүнийг томилоод энэ хүн 1585 оны 4 сард 7 хүлэгтэйг Англиг орхисон байна. За ингэхдээ 600 цэрэг авч явсан. Нэг жилийн хугацаанд амьдрах хүмүүстэйг ойтсон гэж байгаа. Тэгэд харамсалтай нь одоо энэ чинь далайн аялал гэдэг бол хэцүү шүү дээ. Юуж тохиолдож олно. Яг тэр одоо хэсэг одоо Ронокийн хэсэг газар тийм хад хасаг ихтэй учраас осолд ороод хамаг нөгөө онгоцонд живхтөхөд дотор нь бисэн хоол хүнснүүд нь усанд мутчихжээ. Колоно байгуулах гэсэн чинь нөгөө протокол нь илүү туршлагатай байсан болохоор Ронокэ дээр буучаа гэд бүгд Ронокэ дээр буусан байгаа. Тэгээ Ронокэ дээр буусан чинь яг тооцоолсон шиг тэгээд нөгөө юма тарьж чадаагүй хүнс дутагдаад эхэлсэн. За ингээд дотор нь бисэн хүмүүс Джон Уайтыг ятгаж эхэлсэн байгаа. Англи руу буцаж очоо. Англи руу буцаж оч. Тэгээд хүн савчраа. Яралтай хүнс явлаа. Бид нар энэ ч асуудалгүй байж яа. Хүлэгэд байж яа. Хүлэгэд байж яа гэж явлаа. За. За ингээд Виза байс өөр буцаж байгаа хүлэгд сууна. Тэнд одоо яах гэж үлдэх юм бэ гэхгүй юу? Аа. За ингээд энэ дунд чинь бас их олон юм болж байгаа. Эднээс чинь ингээд Ронокэ дээр буучаад ингээд хүүх зэн төрж байгаа ингээд нэг хэсэг амьдрах гэж оролдож байгаа. Ингээд чагаад за ерөөсө болохгүй юм байна. Тийм учраас буцаад очио тусламжтуудаа тэгээд хүнс наашаа явуулаа гэд. Чон уйта ятгасаар 250 мг-аар кофеин 65 мг-аар энэ гурыг хооронд нь хоршуулт юм байна. За энэ гурыг хоршлын яадаг вэ гэхээр толгоон хөдөлтийг намдаа хамгийн шалгарсан арга. Тийм учраас полтамигийг толгоон бүх төрлийн өвчнөд хэрэглэж болно гэж ойлгох нь шүү дээ. Аа.
За ер нь маш олон тохиолдолд ингэ толгой өвдчихдэг шүү дээ. Одоо би жишээлбэл бензиний үнэрт эхлээд гайгүй байжсэн аа удаан байгаа дээр өнөрт толгой өвдчихдэг байхгүй. Кимчл үнэрээс. За зарим тохиолдолд стрессээс ууж толгой өвдөн, заримдаа нөгөө агаар дутагснаас ууж толгой өвдөн гэх мэтчлэн тий. Тэгээ дээрэс нь өвдөхдөө янз бүрээр өвдөн, заримдаа таллаж өвдөн, заримдаа одоо яадаг ч дагц хэсгэрээ эсвэл суур хэсгэрээ гэдэг ч юм уу тий. Янз бүрээр өвддөг толгойн бүх төрлийн өвдөлтөнд полдомигийг хэрэглэнэ гэх зүг. За тэгэхээр дэлгэрэнгүй мэдээллийг юм хэлчихсэн үү? Энэ үнэ гаднаас нь харах юм бол ийм толгойн өвж байгаа хүний зургтай. Тэгээ дотор дөрөн ширхтэй цэнхэр юм байна. Хаасайг зарагдана, бүх хүмүүс санд зарагдана. Тэгээ ер нь л аваад зөвхөндөө хийчихэд ямар ч тохиолдолд гаргаж ирээд уухад бэлэн байвал амар авч явахд маш авсаархан савлгаатай гэж хэлэх гээд байгаа санаа миний. За тэгэхээр Монголын зах зээл рүү худалдаалагдаад 15 жилийн нүр үзэж байгаа юм байна. Харин Индонези Самбай фармд үйлдвэрлэгдсэн. Тэгээ Самбай фарм нь өөрөө 49 жил үйл ажиллагаа явуулж байгаа юм компани юм байна. За илүү дэлгэрэнгүй мэдээллийг бид нар Монгол фарм эсвэл Полдомик гэсэн ийм Facebook хуудаснуудаас авах боломжтой. Мөн 95572142 гэдэг дугаараас авна. 95572142 бүх хүмүүс сангуудаар Полдомикийг худалдаалж байгаа. Толгой өвдөлтийг мартацгаая. Полдомик. Баярлалаа. Баярлалаа. За нөгөө төлөв нэвтрүүлэг хөргөлж дээ. Нөгөө талаараа бүгдээрээ Ронокийн энэ алга болсон колони гэж нэрлэдэг хаан Lost Colony of Roanoke гэдэг энэ сэдвэн талаар ярьж байна. За ямар ч байсан ингэдэг Джон Байд 3 жилийн дараа очиод тэр нөгөө Roanoke төр байгаагүй. За Кро гэдэг л ганц заасан тэмдэгсэн Кротон арал руу тухайн үед очиж чадаагүй. Хожио очисон. Хожио очиход тэр тухай ямар ч сэжүүр бол байгаагүй. Гэтэ зарим хүмүүс нь ногоонуудтэй тийм хүмүүс явж байсан магадгүй. Тэр нөгөө Roanoke-ийн 115-ийн ирчүүдийн алаад эмгтээчүүдтэй нь одоо суугаад гэх юм уу өрөд молд ингэж явсан байж магадгүй гэдэг юм одоо санаа байдаг. За энэ бол мэдээж нэгдүгээр одоо онлон таамаг нь те. Хоёр дахь нь уугуулуудтай байлцсан тэг алуулсан гэдэг нэг юм хөлбөр байгаад байна. За уугуулууд бол мэдээж олон байсан учраас тэгээд алдсан гэж одоо бас ярьж байгаа. За ийм нэг хөлбөр бол гурд хөлбөр нь магадгүй шал өөр тийшээ нүгэж явсан юм шүү. Гэдэг хөлбөр байгаа. Гэхдээ тэр нь ч одоо сураг ажиг сонсогдох ёстой тий. Тэгээ сонсогдоогүй. Дөрөвдөх бас их сонирхолтой хөлбөр. За. Испанод тааж явсан юм шүү. Испанод алдсан юм шүү. Алдсан. Испанодтай ямар нэгэн мөрөлд өөрөө хэлбэл Испан англи хоёр бол яг ингээд дантай ирэх ашигын хувь зөрчилтөө байсан хүмүүс. Тэгээд Ронок тэр буухуу дотгошоо буухуу гэдэг нь ерөөсөө л Испанаас болгоомжилж одоо тэр одоо газруудаа сонгоод байсан. Нэг тийм анхаарал мөргөлдөөн болгочихгүй тулд тэгэхээр Испанууд энд ямар нэгэн байдлаар холбоотой юм шүү гэдэг ийм бас таамаг байдаг юм байна. За тав дахь таамаг нь болохоор за ямар нэгэн өвчин гарсан юм шүү. Өвчин гарсан юм шүү. Эсвэл үлбрээд л зүгээр өвчсөн юм шүү гэдэг ийм одоо таамаг. Тийм. Гэхдээ 3 жилийн дараа очиход ямар нэгэн байдлаар тэнд хаягдаад үлдсэн цогцос байх юм бол эд мөрийн баримт олдчихвол таарна шүү. Ерөөсө сураг байхгүй. Энэ хүмүүс хайцсан яасан. Ерөөсө сураг байдгүй нь л одоо энэ гол асуудал байна. Бүр сүултээ коротон алтар очиод ядаж сагануудын үлдгэл одоо нөгөө ирчүүдийн алсан бол тэр хүмүүсийн яасч юм уу? Ямар нэгэн сураг байх ёстой шүү. Испануудтай цаа тухайн үед харилцаа муу байсан гэж бодъё. Дараа нь харилцаа сайжрахад манай нэг хүмүүс ингэсэн тэгсэн ингэ дунд нь яриа өгөн болмор гих мэд ямар сураг гэж байдгүйгээрээ энэ одоо Ронокийн гэтэл онцгой тохиолдол юм байна л да. Эдмэс яг яасан юм болов гэдэг нь те. За бас нэг онлон хоорондоо жоох муудалцсан юм шүү. Ийшээ тийшээ тараад зарнаад явцсан юм шүү. Дотроо тэр 115 дотроо. Тий, 115 дотроо. Ба хамгийн сүүлийнх нь нэг ийм хөлбөр нь англ руу буцаж явах гэж оролцсон байж магадгүй. Ийм бас онл явт юм байна. Гэтэл англ руу буцаж явах оролдлогыг хийсэн бол тэр Кро гэдэг үсгийг тэмдэглэх ямар шаардлагатай вэ? Яг зөв тий. Тэгээ нэг юм байгаа да. За цэгий юу гэж бодож байна? А тэр crow гэдэг бичгээс л бид нэр яг өчрийг хайх хэвээр. А одоо жишээлбэл хамгийн сүүлд ингээ буцаж явлаа гэдэг дээж штэ тий. Тэхин хэрвээ буцаж явж байгаа бол crow гэж бичих ямар шаардлага байхгүй. А хэрвээ crow гэдэг бичиг байна гэдэг чинь тэр 15 хүнээс гадна тэр crow гэдэг арлыг мэддэг хүмүүс бас байсан л гэсэн үг шүү дээ. Тэр арл дээр л байсан гэсэн хүл тавьсан л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл нөгөө арлаас энэ 115 байгаа арл дээр л ирсэн гэсэн үг хин нэг нь. Миний бодлоор. За тэгвэл цэгийн хамгийн боломжтой хөлбөр нь магадгүй ирчүүдийг нь алаад
Яг нөгөө төрөөс нийлээд ингэж явсан. Би ч бас яг тэр нь л арай магадaltaй байна гэж бодсон. Гэтэл төгөлдөр ингэж хэлсэн байна. Испаниуд аваад явсан байх магадлал өндөр байж магадгүй гэж бодлоо гэж байна. Хэрвээ испаниуд аваад явсан байсан бол дараа нь 7 жилийн дараа очиход яагаад тийм цэхэр нүдтэй, ногоон нүдтэй хүмүүс тэр үрүүдтэй таая? Харин тийм. Яг өөр угаасаа тийм дотор нь тийм хүн байсан юм шиг хэлээд. Энэ Роногт холбоотой бишээр бас тийм хайлтсан ч гэж янз янзар тайлбарлал. Зөвхөн тэр нөгөө тэр дундаас ногоон цэнхэр нүдтэй хүмүүс гараад ирснийг шууд ингэ холбохгүй Роногт холбохгүй байх шаардлагагүй гэж бас үзэж болох юм. Энэ бол бас нэг сэжүүр болохоос биш. Одоо яг баталгаагүй тийм. Зөв. Бас сонирхолтой юм аа. Нууц гинэ. Нууц шүү дээ. Нууц гинэ. Тэгэхээр энэ өнөөдрийн сэдв бас мэдээж хэрэг хариултыг бол сонсогчдод нь өөрсдөд нь үлдээж байгаа. Яасан юм бол? Тэгээд хэдүүлээ хоорондоо ярилцъя л да. Бас яасан байж болох уу тий. Тий. Надад бол тэр CRO гэдэг бичгээс л хамаг юм тайлагдах юм шиг санагдаад байна. CRO гэдэг гурван үсэг байгаа даа тий. CRO CRO гэж үшээд байгаа тий. Аа тэгэхээр яалтчгүй л тэр CRO гэдэг арлын мэддэг тэр арлын хин нэгэн тий ямар нэг харилцаа холбоонд орсон л гэсэн үг байна та. Миний бодлоор энэ бас нэг юм сонирхолтой хөвлөр хэвч जैन. Хүсэлнт C гэсэн байна. Өөрсдөө тайван байлгах гэдэл чимээгүй өөрсдөө алгуулсан байх гэнэ. Юу гэж тий тэр чинь ингээд арал дээр хаягдаад үлдсэн юм чи айл болох амьд минь тисэн минь гарахыг хүлээн штэ. Хэрвээ эсэн минь гарахыг хүсэж байсан бол чи хоол аваад ирээ гэж тийш нь явуулахгүй штэ. За тэгэхээр энэ түүх надад бас юу ингэ санагдулж байгаа гэхээр хизээний цагт магадгүй хүн төрлөختөө угаасаа ангараг гаргыг эзэлх гэж оролдоноо. Тэгэхээр ер нь ингээд мэдгүй газар руу явуулна гэдэг чинь маш их асуудалтай байдаг. Мадгүй ихнийх нь ингээд зайланд явчихдаг юм. Хажуу мэдээж зэрэг амар англичууд юу колоноо байгуулсан л та. Тэгээ тэр нь томорсоор гаад сүултээ англичуудтайгаа муудалцаад бид нэр тусдаа та нарт дарлуулахгүй гээд тэгээд Америк нэгдсэн улс юм. Суур байгуулагдсан шүү дээ. За энэ үйл явдал болтол хамгийн ихний явуулсан энэ колон буюу энэ хүмүүс нь зайланд явчихж байна. Зайлан гэх юм уу одоо нэг юм туршилтын дуулаач гэх юм уу те. Гэхдээ өгтгөө хэм байгаа. А бүгд бүгд л хүчтэй. Манай цэгээстэй америк философи юм уу шүү. Хаач байсан л өхөн эцтэй энэ ч өөр. Үнэн тээ. Үнэн. Дэлхийн дээр үлдвэл яах юм өөх насах юм уу? Аа. Гэхдээ яг би зөвөрөө гэж бодож байгаа хэрэг магадгүй анхны марсын колон байгуулах гэж оролдоно гэж ярьдаг шүү дээ. Тэр ингээд их олон хүмүүс оролдож үзээд амжилтгүй гэх юм уу? Бас нэг тийм золио шаардах болоодаа л гэж байна. Тэгээ бас нэг их үйл бол цаавал золио шаардна гэж ярьдаг. Тэгээд бас золионд л. Тэ тий тэгэл яваа л үз. Наа чиг мангар хүмүүс нь тэгэл золиосон. Тэгэл сайжр нь штэ. Сайжр нь штэ. Өгсөн дөр сайжр нь штэ гэдэл. Тий. Тэгэл энд ч гэсэн ялгаагүй хүн тэнд ч гэсэн ялгаагүй хүн тэгэл зүгээр хаана өгөхөө сонгож байгаа юм шүү тий. Аха. Тий. А бас яаж өгөхөө сонгож байгаа юм бэ? Энд дэр бол зүгээр хөвшрөөл тий. А хүнтэй суугаад хүүхэд гаргаад үрүүд маа үзээл тэгэл хөшрөөд өх сонголт бол энд байна амар тайван сайхан амьдарч байгаа. За тийшээ явах юм бол магадгүй яадаг ч юм дээ. Тэгэл хоол хүнсний хачигдалд орж магадгүй эсвэл ямар нэгэн тэн дээр зүгээр ингээд нэг ямар нэгэн амьд биет байлаа гэж төсөөлөх байхгүй лээ. Байлаа гэж төсөөлөхөд зүгээр ямар нэгэн дайм байлтаа мөр өлдөөний юмд ордог ч юм уу тий. Яг зүгээр яаж амьдрах яаж өөхөө сонгож байгаа юм бэ? Аа. За би хоёр юм одоо хилийн нэгдүгээрт найруулагчаас хүсэлт өгн. Саяны одоо ингээд онлуудаас алийг нь гэж бодож байна гэдэг дээр санал асуулга тавьж өгөөч гэж найруулагчаас хүсье. За тэгэхээр алуулсан байх магадaltaй төрөний хийснээр нутгийнхантай нэгдсэн одоо ойлголтод гэх юм уу? Үлдсэн байх магадaltaй. За гих мэд ингээд хөлбөрөө төвшүүлж ирсэн шүү дээ. За хоёр дахь төрөн ярих чад мартцсан нэг юм ярьлаа. Джон Смит гэдэг нэрийг дурдсан. Энэ хин бэ гэдэг дээр манай конвенц явжсэн. Харин тийм Покахонтсын нөхөр гэж нараа шагдэр шүтсэн байл шүү. Тэгэлгүй яах вэ? Покахонтс. За Покахонтс гэдэг кино хүлтэн кинороор бүгд бинтэх байх те. Их л гоё романтик оо кино л да. Гэхдээ Покахонтс гэдэг ийм үйл явдал бол яг ийм романтик бол байгаагүй. Гэхдээ бодит хүн байсан. Тэр юу л чиглүүлээд байна вэ гэхэд нүүдлийнхаа зарим дугаар дээр магадгүй дараагийн дугаарууд дээр Покахонтсын тухай ярьж магадгүй. Покахонтсын түүх бол бас маш сонирхолтой. За Покахонтс гэдэг хүн бол Джон Смит гэдэг хүнтэй гэрлсэн. За магадгүй энэ уугуултай гэрлсэн. Анхны тохиолдолд гэж ярьдаг англи уугуул хоёрыг Покахонтс буцаад англи руу очив. За тэгэд энэ одоо байдлаас нь болоод Покахонтс гэдэг нэр алдарт гарсан юм байна л да. Тэгэхээр Покахонтстай шууд ингээд дараа нь холбогдож явна. За тэрнтэй энэ Донок юм бас энэ юу яаж чад те колон холбогдож байгаа. Сонирхолтой л юм.
сүхчимиг ингэсэн биз дээ. Алхагчаар оролдоод идүүлсэн бахаал гэж байна. Нөгөө уугуултай. Би ямар нэгэн байдлаар уугуултай харилцаанд орсон. Ямар нэгэн байдлаар хамаатай л байгаа тий. Тэгээ 115 байга юм чинь одоо тэгээд очиад хамаагүй болоо хүчтэй байгаа суулгааг нь хараад ямар нэгэн байдлаар орсон бах. Хамгийн тэнэг нь төрүүчийн удаа явсан хүмүүс нэгдүгээрт ингээд шалт имий байдлаар мөрөлдөн хүсгэж чам. Тэгээ цус гаргачих чам. Тэгээ цусыг цусаар л гэнэ шүү дээ. Угаасаа бараг тийм юутай шүү дээ, тий. Нөгөө талаар ийм суурин дээр ийм ингээд муудалцсан байгаа суурин дээр буцааж явъя. Джон Вайт гэдэг хүн маш их сонирхолтой хүн. Анхны экспедиц буюу бүр анхны нөгөө 84 оны экспедицт байсан үгүй мэдэхгүй. 85 оны дараагийн 600 дотор Джон Вайт л байсан. А тийм үү? Байсан. Тэгээд энэ дотор байсан хүмүүсээс буцаад очио би зөвхөцүүлээ би чадна гэж хэлсэн хүн Джон Вайт байхгүй тий. Аа ямар тэнийг юм тэгвэл. Тийм тэгээд ийм нөхцөлд буцаад очие гэж яагаад хэлсэн бөлөө. Энэ ингээд асуулт маш их асуултууд л тагалж байна л да тагалаад. Гэхдээ тэгээд энэ хүн чинь тэр 600 дотор байсан тэгээ мөргөлдөн үсгэж байгаа гэдэг нь мэдчихэж байгаа. Мэдчихсэн бүх юм мэдчихэж байгаа. Ер нь өөр хүн байсан ч уг нь мэдэн шүү дээ. Гэхдээ буцаад очие гэж байгаа. Тэгсэн мөртлөө хүнс байхгүй. Очоо тариалт ирэхлэн гээд байгаа. Тэр чинь газар нутг нь ямар байгаа вүлээ? Усрын байдал нь ямар байгаа вүлээ мэдчихэж байгаа шүү дээ. Мэдчихэж байгаа. Тэгээд хүнсгүй очоод хүнс тариална гэж явуулдаг. Тэгээд жирэмсэн хүл хүндтэй огноо дагуулад гэр бүлийнхнийг дагуулад ингээ ойр дотны хүмүүс дагуулад очоод бүгдээ Америкийн гоё эзлэн анхны хүмүүс нь болно эзлэн өөрсдөө хэдлэн газруудтай болно гэж явуулсан байна тий. За энэ дээр бол өстой миний толгойгүй. Арайч дээ нэрээ. Тэр түрүүн чи хэлсэн үү хэлээгүй хэлснийг нь би анзаараагүй өнгөрсөн. 600 дотор байсан гэж юусе би мэдээгүй байхгүй. Зүгээр анх удаагаал тэр нэг оцсон хүмүүсээ сураг сонсчоод за би явъя гэж санаачлаг гаргасан батал гэж бодсон. Зүгээр гинт нэг хүн гарч ирээд өнхөө Джон Уайт бол хоёр дахь экспедиц дээр л байсан. Тэгээ тэр явсан хүмүүс дундас би мэднэ би зөвхүүлээ гэж явсан. Тэгээд багийнхан нь Джон Уайтын үгэнд ордгоо илүү өөр хүмүүс орж исэн. Нөгөө түм гол руу их газар луу биш Роноко дээр буудлахаар болсон нь шууд харагдчих. Тэр магадгүй их тийм амжилтгүй буруу өдөртөгчл болж таараад байна л та тий. Эсвэл эндээс бүр ерөөсө тайлагддггүй нэг тийм том сэжүр байна уу? Харин тий гэх мэтчл энэ одоо нууцлаг явсан нь одоо бидний хараад байгаагаар алтай юм шиг боловч тухайн үедээ бидний мэдээгүй ямар нэг юм байна уу? Явах зүйлээ гэж бодуулж исэн ч юм уу итгүүлж исэн. Мэдээч хэрэг ингээл хэрэг би жишээ нь Английн өдөртөгчсэн байл болох хурдан англи хүмүүсийг аваачаал яаж ч нама амдэр хурдан амдэр гэл ингээл явуулах га шахна штэ тэг янз янзаар. Тэр устрын одоо юу нөхцөл нь бол тийм байсан баг. Аа зөв. Тухайн одоо тэр хүмүүс юу тохиолдсон байдаг. Ерөөс ойлгомжгүй байгаад байгаа. Энэ утгаараа их бас сонирхолтой түгүүдийн нэгт ордог юм билээ. За ингээд манай өнөөгийн дугаар өндөрлөж байна. Аа. Манай нэвтрүүлэгтээ толгой хөдөлтийн марццгаа их сэрэдэг полдомик хамтран ажилласан замун Toyota-гийн аль биесний дилер Top Motors хамтран ажилласан баярлаа. Сонсогчдоо өргөжлүүлээд 10 цагаас радио мэдээг үлээ амсосорой. 10 цаг 10 минутаас хөгжмөдүүдээр манай эфир үргэлжлэнэ. Баярлалаа, хүмүүс. Баярлалаа, цэцэг.